Арав дээр бол тэр боловсролын баримт бичиг цаасан болон цахим хэлбэртэй байна гэж нэмж байгаад их талархалтай байна. За 9-ийн 7 дээр санал байгаа 9 дүгээр зүйл дээр. Гадаад улсын болон олон улсын сургалтын хөтөлбөрөөс Монгол улсын боловсролын байгууллага шилжин суралцах тохиолдолд сургалтын баримт бичиг дүүцүүлэх багц цаг тооцох журмыг боловсролын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын дарга батлана. Боловсролын ерөнхий газар энийг батлахгүй. Энэ чинь дэлхийн жишг нь өөрөө хөндлөнгийн байгууллагууд байдаг хэвгүй. Жишээ нь одоо дамдны юм шүү мэдчихэж шээ. Канадад сургууль төгслөө тэр хөтөлбөрийг тэр кредитүүдийг зөвшөөрөөд дүүцүүлдэг байгууллага нь Америкт олон янз байгаа. Европт олон янз байгаа. Тэд нар зөвшөөрснөөрөө дараагийн сургууль шилждэг. Тэрнээс биш төрийн захиргааны байгууллага программыг кредитийг шилжүүлэх ажлыг хийдэг шүү дээ. Та нар боловсролын салбарчөөр академик хэрэгчлөө олох гэдэг үү? Юу гэж боловсролын ерөнхий газар төрийн захиргааны байгууллага нь тэгээд та нар одоо хаашаа гадаадын сургуулийн диплом дор тавигдсан кредитүүдийг зөвшөөрөөд нийцүүлээ сууж байгаа юм. Тийм байхгүй шүү дээ. Тийм ирэхч байхгүй. Тийм боломж ч байхгүй. Тэгэхээр наад ажлаа ингэж өөр дөр авах бол болцоогүй. Наад сургуулиуд ч өөр яадаг гэхээр тухайн сургууль хэдэн оронд тухайн программыг зөвшөөрсөн бэ гэдгээсээ шалтгаалаад тухайн оронд ямар байгууллагууд тэр кредитийг нь баталгаажуулдаг гэдгийг шалтгаалдаг. Жишээ нь одоо жишээ нь Англид бол Малай Сингапурын сургуулиудын кредитүүдийг нь шилжүүлээ зөвшөөрөөд Америк руу шилжүүлэхдээ хэрэгэлдэг тийм үү. Хөндлөнгийн байгууллагууд байдаг байхгүй. Тэр төрийн захиргааны байгууллагууд биш ээ. Та нар тэр дэлхийн том ихтэй сургуулиудын кредитийг ингэ зөвшөөрөөд суухгүй шүү дээ. Тэгээд ямар учир дарга бас энийг хэлсэн дээр шүү дээ. Та нар ийм ажил хийж чадахгүй шүү дээ. За, учир гэлшүүний хилээд байгаа энэ олон саналуудыг бид нар бас сэргэж харах хэрэгтэй байгаад байна. Тэгэхээр энэ дэр ажлын хэсгийн ахлагч дамжны бишүү хариулт өгөө дээр нэмж тодруулж ажлын хэсгийн 5 дугаар микрофон дээр гамбайр дэд хэсгийн ажлын хэсгийн ахлагч нэмж хариулаарай. За, дамжны бишүү. Тийм ээ, учрал гишүүнээ энэ дээр нэг ийм асуудал үүсэж байгаа юм аа. Би тантай бол санал нэг байна. Энэ хоорондын аккредитац хийдэг байгууллагуудаа дамжуулаад хийчих юм байлээ. Тэгээ хамгийн харамсалтай нь манай ихтэй сургуулиуд гадны байгууллагуудтай холбогдох нь хэвээр хоорондоо холбогддог юм байна. Нөх кредитээ тооцох дээр. Тэгэхээр бид юу хийх гээд байгаа вэ гэхээр тэр олон улсын байгууллагуудын зөвшөөрсөн байгаа аккредитацыг зөвшөөржээ гэдэг зохицуултыг хийж өгөхгүй бол нэг сургуулийн зөвшөөрөөд нөгөөдгөө зөвшөөрөхгүй хоорондоо шилжүүлэхгүй ингээд иргэдэг хохироогоод байгаа асуудал үүсэж байгаа байхгүй. Тухайн хоёр сургуулийн хоорондын харилцааг нь баталгаажуулж өгөхгүй бол оо манайх авахгүй. Нэг бол тэдийг илүү одоо төлнө гэдэг ийм юмнууд яригадаад байна гэдэг ийм л асуудлыг зохицуулж өгөх гэсэн. А түүнээс үүс тантай бол санал нэг байгаа. Тэгээ түүнээс тэр аккредитацыг нь энэ төрийн захиргааны байгууллага батлна гэж бод байхгүй. А зүгээр хоорондоо та нар энийг заавал хий гэдгийг нь л хэлэх гээд байгаа. За, нэмэлт тодруулах хариултыг 5 номерын микрофон боловсруулалтын дэд сайд Ганбаяр. Учрал гишүүнээ энэ 97 гэдэг заалт бол тэрж дүүцүүлэх үнэлэх тохиолдол бүрийн бол боловсруулалтын эрхийн газарт хамаагүй. Энэ зөвхөн нэг удаагийн журмыг л баталж өгөх гэдэг. Тэр эрхийн л боловсруулалтын эрхийн газарт өгөөд энэ харилцааг зохицуулсан журмыг л энэ заалтаар боловсруулалтын эрхийн газар нэг удаа л журам батална. А тэр журмын дагуу сургууль хоорондоо дүүцүүлэх шилжих төрүүл ажиллагаагаа л явуулна л гэсэн ийм л ойлголт явчих. За, санал хураалт, санал хураалтанд оръё.